цаамгалахын сайд гадаад талцын сайд ажиллаж байгаа үед бол тухайн үед бол эсэх нөхцөл бүрдэг байсан. Тэр бол нэг нүгөө хэлэхэд бид тэр олон талаас нь асуудыг дүгнж үзэхэд тийм их нөхцөл бүрдэг байсан. За өнөөдөр бол одоо их хурлаар анх удаагаа ингээд холбогдох яг одоо энэ цаг үед тийм ээ ямар өөрчлөлтүүд гарсан тийм ээ нөхцөл байдлууд яаж өөрчлөгдсөн Монгол улсад энэ тийм ээ ямар үр ашиг өх болцоотой тийм ээ Монгол улс одоо ингээд дэнслээд үзэхэд тийм ээ аль нь ямар шийдвэр гарах нь бол өнөөдөр зөв бэ гэдэг одоо ийм шийдвэр гарах цаг нь бол өнөөдөр болсон байна. Тийм учраас одоо энэ тал дээр бол өнөөдөр их бол хэлцээд ямарсан цаашдаа энэ тал дээр гарах шийдвэрийнхээ одоо гол үндслэлийг өнөөдөр одоо санал бодлоо нэгтгэх юм бол өөрөө энэ бол маш чухал юм үйл явдал болно гэдгийг хэлмээр.